Сайн байцгаана уу? Өдөр бүр 10 минутанд арьсны өнгийг сэргээж тархийг амраах биологроп гуаша массажны техник заая. За, нүүрийг эхлээд цэвэрлж угаасны дараа массаж крем тос түрхээд нүүрний шугамын дагуу хоёр гуашагаар зэрэг татна аа. Хамгийн эхний хэсэг нь амны доод хэсгээс чихний оймогны дээд хэсэг хүртэл. Маань өдөр тутамдаа өглөө орой 10 минутанд нэг зөвхөн нэг хэсэг дээр доод тал нь 5-аас 10 удаа хийх боломжтой бөгөөд энэ арьсны өнгийг сэргээж, нүүрний хаванг арилгаж, за тархи толгойг маш сайхан амрааж өгдөг. Я амны доод хэсэг амны арын булангаас амны дээд хэсгээс нэг талдаа нүүрний шугамын дагуу амны доод хэсэг, амны арын булан, амны дээд хэсэг, хамрын угалз, хамрын хажуу, нүдний арын булан, хөмсөгний өндрөөс духнаас гэж явна. За, нөгөө хэсэгтээ мөн ялгаагүй энэ чиглэлийнхээ дагуу доод тал нь 5-аас 10 удаа нүүрийг дээш нь жигд өргөж өгнө. За, хөмсөгний өндрөөс духны голоос би зөвхөн нэг талд хийлээ. Та бүхэн маань үргэлжлүүлээд нөгөө талдаа нүүрний шугамын дагуу жигд массажлж өгөөрэй.